Мөнхийн эзний хуулийг дагах чин хүсэл. Тогтоож өгсөн гэрээтэй нь гайхамшигтай сайхан ажээ. Тиймээс би түүнийг тань чин сэтгэлээсээ дагадаг. Хэлсэн үгийг тань хэрвээ ойлгох юм бол ямар ч хүний амьдралд гэрэл гэгээ ордог. Ухар мөчид хүмүүст ч ухаарал ойлголт өгдөг. Тушааж хэлсэн үгийг тань дагах гэж би хүсэн тэмүүлдэг шүү. Чин сэтгэлээс би хүсэн тэмүүлдэг шүү. Өгөөмөр нинжин сэтгэлээр надтай та хандаач. Өөрийн тань нэрэнд хайртай хүмүүст та үргэлжил сайхан ханддаг шүү дээ. Зааж хэлсэн бүхнийг тань дагаж явах амьдрал өгөөч. Үйлдэж хийсэн гэмдээ өөрийгөө захируулахыг минь хэзээ ч бүү зөвшөөрөөч. Хүний дарамт дарлалаас намайг чөлөөлж өгөөч. Тэгвэл би тогтоосон хууль бүхнийг тань дагаж явах болно. Үнэн ч зарц надтай та өгөөмөр сайхнаар хандаж тогтоож өгсөн хуулиа заан сургаж байгаач. Тогтоож өгсөн хуулийг тань хүн төрөлхтөн дагахгүй байгаа учраас би харамслын нулимс урсгана. Мөнхийн эзний хууль бол шударга ёс мөн. Мөнхийн эзэн минь, та бол үнэн шударга билээ. Шийдсэн бүхэн тань зөв зүйтэй билээ. Үнэн шударга байдлынхаа үндсэн дээр найдвартай үнэн чанарынхаа үндсэн дээр та гэрээ тогтоосон билээ. Хүсдэн дайснууд маань хэлсэн үгийг тань умартаж байгаа учраас үүнээс нь болоод би өөр хилэндээ шатаж байна. Амлаж хэлсэн бүхний тань ариун үнэн батлагдсан билээ. Үнэнч зарц би тань таныхаа хэлсэн үг бүхэнд үнэхээрийн хайртай шүү. Өрөөл бусдад би ад үзэгдсэн өчүүхэн дорд хүн боловч тогтоож өгсөн хуулийг тань огт умартаагүй шүү. Үнэн шударга байдал тань үүрний хэрэг бөгөөд өгсөн тэр хууль тань гарцаагүй үнэн билээ. Бэрхшээл зовлон надад хичнээн их тулгарвч таны тушаасан үгс миний сэтгэл зүрхний таашаал болдог билээ. Тогтоож өгсөн гэрээ тань мөнхийн шударга учраас энэ талаар надад та илүү ойлголт өгөөч. Тэгвэл би амьд явах болно. Мөнхийн эзнээс аврал гуйсан. Мөнхийн эзэн минь, үнэн сэтгэлээс би таныгаа дуудан гуйж байна. Хариу өгөөч наддаа та. Тогтоож өгсөн хуулийг тань би дагаж явах болно. Тандаа хандан би тусламж гуйсаар байна. Намайгаа та авран хамгаалаач. Тогтоосон гэрээг тань би үргэлж биелүүлэх болно. Үүрийн гэгээ орохоос ч өмнө босоод танаасаа би тусламж гуйдаг болсон. Хэлсэн үгэнд тань би хамаг найдалгаа тавьж байна. Шөнөжин миний нойр хулжихад амлаж хэлсэн үгсийг тань би сэтгэлдээ тунгаан боддог. Мөнхийн эзэн минь, хувиршгүй үнэн ч хайраа бодоод та хүсэлт гуйлтыг минь одоо сонсооч. Шийдсэн бүхнээ бодоод та амь насыг минь авран хамгаалаач. Ёрын муу санаагаар намайг хавчиж буй тэд ойртон төгсөөр байна. Таны хуулиас тэд хол байдаг хүмүүс шүү. Гэвч мөнхийн эзэн минь, надаас та харин холгүй байгаа шүү дээ. Тушааж хэлсэн үгс тань гарцаагүй үнэн шүү дээ. Тогтоосон гэрээг тань би судлан суралцаж байхдаа мөнхийн зүйл гэдгийг нь аль хэдийн ойлгосон шүү. Мөнхийн эзнээс тусламж гуйсан нь. Зовлонд орсныг минь хараад та салгаж өгөөч. Учир нь гэвэл таныхаа хуулийг би огт мартаагүй шүү. Үйл хэргийг минь та хамгаалж өгөөч. Хүсний минь гараас намайг та чөлөөлж өгөөч. Амлаж хэлсэн ёсоороо амь насыг минь авраач. Хорон муу этгээдүүдээс таны аврал хол байдаг. Учир нь гэвэл тэд таны тогтоосон хуулийг дагах ч гэж оролддоггүй. Мөнхийн эзэн минь, өршөөл хайр тань агуу их билээ. Шийдсэн бүхнийхээ дагуу та амь насыг минь хамгаалаач. Хавчин хяхагч өстөн дайснууд маань хичнээн олон боловч тогтоосон гэрээнээс тань би огт гаждаггүй шүү дээ. Итгэл найдваргүй хүмүүсийг би жигшин зэвүүцдэг билээ. Учир нь гэвэл тэд таны хуулийг огт дагадаггүй хүмүүс. Мөнхийн эзэн минь, тогтоож өгсөн хуулинд тань хэр зэрэг хайртай болохыг минь та бодож үзээч. Хувиршгүй үнэнч хайраа бодоод та амь насыг минь хамгаалаач. Тогтоосон хуулийг тань дүгнээд үзвэл үнэн гэж юу болохыг л харуулсан байдаг булаа. Үнэн шударга шийдвэр бүхэн тань үеийн үед үлдэх болно. Мөнхийн эзний хуулийг дагахын зорилго. Хаад ноёд намайг үндэс шалтгаангүйгээр хавчин хяхаж байна. Харин би таныхаа хуулийг бодохдоо сэтгэл дотроо сүрдэн биширдэг шүү. Амлаж хэлсэн үгийг тань бодохдоо би баясан хөөрдөг шүү. Дайн байлдаанаас ол зомог олсон мэт баяр хөөртэй болдог шүү. Худал хуурмаг байдлыг би үзэн ядаж жигшин зэвүүцдэг шүү. Харин би таныхаа хуулинд хайртай. Үнэн шударга шийдвэр бүхнийг тань бодохдоо би өдөрт 7 удаа таныгаа магтан талархдаг. Таны хуулинд хайртай хүмүүс агуу их амар тайвныг олдог болой. Хангалттай. Юунд ч тэд бүдэрч унахгүй. Мөнхийн эзэн минь, таныхаа авралыг би хүсэн хүлээж байна. Тушааж хэлсэн үгийг тань би дагаж байна. Тогтоосон гэрээг тань би үргэлж баримтлан явдаг. Тэр гэрээнд тань би маш их хайртай шүү. Таны тогтоосон хуулийг, таны тогтоосон гэрээг би дагаж явдаг билээ. Учир нь гэвэл амьдралдаа гიშгсэн алхам бүр маань таны өмнө ил шүү дээ. Мөнхийн эзнээс дахин тусламж гуйсан нь. Мөнхийн эзэн минь, уйлах дууг минь та сонсох болтугай. Амлаж хэлсэн ёсоороо надад та ухаарал ойлголт өгөөч. Хүсэлт гуйлт маань танд хүрэх болтугай. Амлаж хэлсэн ёсоороо намайг та авран чөлөөлөөч. Тогтоосон хуулиа зааж өгсөний тань төлөө ам хамхилгүй таныгаа би магтана. Тушааж хэлсэн үг бүхэн тань үнэн зөв учраас түүний тань тухай би магтан дуулж байна. Тогтоосон хуулийг тань дагаж байхаар би бат шийдсэн учраас үргэлж надтай туслахад бэлэн байгаач та. Мөнхийн эзэн минь, таныхаа авралыг би хүсэн хүлээж байна. Таны хууль бол миний сэтгэлийн баяр жаргал билээ. Намайгаа та амьд мэнд явуулаач. Тэгвэл таныгаа магтан бахдаж чадна. Шийдсэн бүхэн тань миний тусламж болох болтугай. Тэнэж төөрсөн хонь мэт болоод би будилж завхарлаа. Үнэнч зарц намайгаа та эрен хайгаад олооч. Учир нь гэвэл би тушааж хэлсэн үгсийг тань огт мартаагүй шүү..